За, влогт минь сайн уу гэж хэлээч, влог үзэж байгаа хүмүүс. Сайн байна уу? Бүгдэнд мэндийг хүргэе. Би 10 чатаа гаргаад ирлээ. Instagram-ын эхний 10 чат. Тан руу ямар нэг чат мат байх юм уу? Одоо хүмүүс угаасаа халдчихгүй болсон уу? Энэ завшааны танилтуудад нэртэй. Та намайг таних уу? Харж ирсэн. Дагадаг аа? Тийм үү? Би гоё юу? Гоё шүү дээ. За, худлаа. За, одоо эхлэе. За, таны яг За, за. Хин юу гэснээсээ хэний таниул таалагддаг а зэндээ шүү, guys. За, жижигхэн гартай те. За, миний гар тэгээд таалагдахгүй юм байна гэ хаалга сав гарцсан. Намайг хөөх. Ерөн зүгээр хөөхсөн. Одоо жоохон тэгээд Загнаад байна. Одоо энэ далаа биш гэж загнаад байна. Пүүз мүз юу юм бэ? Та хоёр ижлэхэн юм уу? Тэгээ нөгөө засгийн газраас аваад. Хорооноос өгсөн пүүз юм уу юу юм бэ? Хороонаас. Тэр нь чиний драфтад нэгээр сонгогдох нэг онц биш байгаа даа нөгөө юу? Үгүй яа. Би бас нэгээр сонгогдох мэдээг бас. Я, чи ууртай шүү дээ. Тоглолтын үед. Ууртай. Би уургүй гэдэг юм шиг байна. 3x3 in my heart. За, Би тамиртай муу. Математикаас хай. Залбаа захиралтай хайртай шүү гэж. Тэр гоё хайр стайл яа. Үсний засалтаа яатсан юм бэ? Амартай биш. Эпстэй холбоотой. Нэр. Би ингээ бүгдэнтэй ингээ баахан юм яваад байгаа байхгүй үүнээс хойш. Панда гэдэг хоч штэ. Тэрэндээ хэр дуртай юм? Тэр чинь дуртай ч юу юм бэ? За, эхний тоглолтонд чи хэдэн удаа хэдэн оноо авна гэж өөрийгөө бодож байна? Дараа нь оруулчих. Хэдэн оноо авна гэж бодож байна? Аха. 6-аг бол авчих байгаа. You want to be able to lift it up. You want to have eyes over the ball and then eyes under the ball when we're going to shoot. За, Гардаа аав чинь түрүүлчихлээ. Би асууж ирсэн асуултаа танаас асууж гуйж. Гуйж штэ. Гуйж штэ. Та хэн хэр хүнд ер нь дээрэлхэж мэрлэхдэг байсан бэ?